За, энд үстэй. Тий. За. За, чи буучих, би одоо бас жоохон ажилтай байгаа тэр. За, тэгье тэгээ. За. За, бичээрэй за. За. За, хэрэг гаргаж хэлээрэй. Ой, гомдоогүй үстэй. Үгүй. За. Хөөе, Өө, сайн уу? Сайн уу? Юу гэж яваа? Чамтай айлт уулздаг юм уу? Цэцгээ өгчөө явд юм уу гэл маа. Баярлалаа. Зүгээрээ. Хөөе, анда. Наа, юу вэ? 50 50 50 50. За. Би энэ тэр нэг охин өргөж өгчд. Аль? Тэр. Аа. Анда, тэр чи өөр залуугаас цэцэг аваад байна. За, яах вэ? Тэгэл эмэгтэй хүн чи ойлгомжтой, тэгэл явж явж мөнгөтэй машинтайг нь сонгоно шүү дээ. Тийм ээ чи. Баярлалаа. Тэр юу хүн юм? Танд юм уу? Аа, энэ нөгөө миний харьцаж байгаа залуу байхгүй юу? Гэхдээ юун залуу юм бэ? Мэдэхгүй. Тэр харваажин гуйлагч юм биш үү? За, буучих өгш, мань явах гээд энэ. Оо. Манайха жоохон төхөөлөд өгч. Өө, мань одоо яг ажилтай эсрэг зүг рүү явна. За. За, та нар нэг машин суугаар ерөөс гардаггүй. За. Зүгээрээ явчих ёо. За. Ядаргаа. За, анда. За, баяртай. За. Сайн боломжтой. За. Баярлалаа. Чи тэгэхдээ ямар гоё гартай юм бэ? Алин нэг аа. За, ичаар. Байна. Чи хаана? Оо, би жоохон завгүй байна тий. Харин миний бие өвдөд болтугай. За, өөрөө харгалчаач тий, яах вэ? Гайгүй байлгүй дээ, хүн өвдөж л байдаг шүү дээ. Байна. Чи миний харин бие өвдөд болтугай. Оо, тийм үү. За, би одоо тэгвэл гялс яваад очив зөө. Байж байгаарай. Үгүй. Удахгүй гараад очих оронд яг ороод ирсэн. Өө, чи машинд битгий нэг үлдээж л. За, баярлалаа. Байсан жоохон найзтайгаа гарцсан чинь жоохон ядраад байна. Танай унтлан өрөөнд орж байгаа амарч тийм үү? Үгүй. Одоо хүмүүс ирнэ дээ. Тийм. За, хүмүүс ирэхээс өмнө хоёулаа амжина штэ. Үгүй, юу амжих гээд байгаа юм? За, чи одоо жоохон хөвгт штэ. Ойлгож байгаа штэ. Аа? Шаардаад штэ. За, чи зүгээр яваа. Аа, Хариука, энэ нараа бас нэг ажилтай төрөлтөө бас нэг хөөрхөн юу тогтмол орлоготой ийм залуучууд чи ингэж ивэл салаад яваад өгдөн штэ. Удаан гуйдгүй шүү. Энэ одоо өөрийгөө юугаа бодчихсон. Хариука. Сайн уу? Маа, юу ч гэсэн ээжээр би халуун шөл хийлгээ аваад ирсэн саримстай. Юу ч гэсэн ороод уучих. Тэгээ бүр гайгүй болчих واخ. Баярлалаа. Тэгээ би нэг заваараа хүрч ирээд саваа авчи за. За. Би явж Чи орж гоё цай уух уу? Чи гэртээ ганцаараа байдаг гэсэн тэ. Тийм. Тэгээ би юу гэж эхний ирсэн өдрөө ганцаараа байдаг эмэгтэй хүний гэр лүү орж идэв. Зүгээрээ зүгээр. Тэгээ хэрэг гарвал яриарай за. Хөөй! За, юу вэ нөхшөө? Йоо, ёстой. Ямар сонин хүн бэ? Ажил амжилт явж исэн чи таарчдаг шүү дээ. Тийм ээ. Машинаа яачаад ийм юм унаа яваад байна. Юу ногоон юм гэж. Машин бага шүү дээ. Яасан? Үгүй, энэ чинь түгжрэлд амар байдаг байхгүй юу? Могой гэдэг. Ингээ могой шиг ингээ зүсэлжээ сүлжээ явж байгаа байхгүй Аа, түгжрэхгүй. Ажил ёстой амар амжуулна да энэ. Тийм үү? Шүү. Манай ёстой наадах чи сонирхдоггүй шүү. Үгүй, би энэ чинь бас олон байгаа шүү дээ. Тийм үү? Би гэхдээ энийг унадаг байхгүй юу? Тийм, олон өнгө байдаг. Тийм, би энэ UB bike-ыг унадаг байхгүй юу? Аа, бусд нь яачаад энийг нь унадаг. Энэ чинь урамшуул нэгтэй. Чи жишээл хараа. Чи одоо 6 сарын 2-наас 6 сарын 16-ны хүртэлх 10,000 төгрөгөөр одоо энийг цэнэглэх юм бол шүү дээ. UB bike-ыг цэнэглэх юм бол play time-ын тасалбар хожих хэрэгтэй бол. Play time аа. Аа. Мань явж үзээгүй шүү. Мань ч гэсэн бас явж Тийм үү? 10,000 төгрөгнөөс дээш цэнэглээл тэгэл хожих эрхтэй болчих юм. Тий. Хамгийн гол нь чи UB bike гэсэн пэйжийг дага. Пэйжийг Тэгэхээр Instagram хуудсын заяа. За. Тэн дээр ерөөсө 7 хоног болгон ингээд шинэ урамшуул зарлагддаг байхгүй юу. Тэрийг пэйж дээрээ тавина. Instagram дээрээ постлдог байхгүй юу. Хамгийн гол нь UB bike гэсэн пэйжийг л дагах шүү. Аа, Instagram заяа. зөв. UB bike application цэнэглэх юм бол чи 10-аас 20% бонус өгнө чамд. Үнийн дүнгээс хамаараад уу? Тий. Зэ, Тэгээд зэ, хөөе. зэ. Одоо энэ чинь нөгөө насан туршийн хүүхдүүд их унаж байгаа шүү дээ. Тэгээ сундалтаад ингээ ард нь ингээ энэ чинь ерөөсөө нэг хүний зориулттай шүү дээ. Аа. Нэг хүн ингээл могой шиг сүлжээ сүлжээд ажлаа амжуул явах зориулттай. Тэгээ хамгийн гол нь явган замаар яваад байгаа байхгүй. Яг дүрмийнхээ дагуу сайхан замаараа ингээл Мотоцикл унаж байгаа юм. Яг л мотоцикл унаж байгаа юм шиг дүрмийнхээ дагуу явуул энэ чинь ганц ажил амжуулдаг юм. Аа. Хөөе. Бано. Эмэгтэй. Одоо яг утсаа авах. Анда байж байгаа байж. Утас дуугарч. Байна. Байна чи хаана? Миний араас нэг хүн дагаад байна. Хүн дагаад наа. Чи газ руу төртөх үү? Хурдлаарай. Хурдлаарай. Өө. Анда бууж идэх үү? Мань газ явах хэрэгтэй болчих. Найз охидыг хүн дагаад байна гэнэ. Манайхан шүү. Мань энийг зүгээр зүгээр. Явган замаар битгий яваарай, пэйж дагаарай. Яах гэдэг юм бэ чи одоо? Үгүй яасан юм бэ? Үгүй чи энэ түрүүвчээ хаячихлаа штэ. Зүгээр үү? Зүгээр. Юу охин амьтан дагаад нэгсэн айлгаж чичээг үстэй. Би бүр сандарлаа ш цай. Йоо би чамаа ярихаар чи бүр сандраад наашаа үрж ирлээ. Гэхдээ би харин жоохон өөрөө андуурсан юм лээ. Айлаа штэ. Ой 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 ариу кагва юу хийгээд байгаа юм чи? Чи өөрөө энд юу хийж байгаа? Ой шүдний эмнэлэг орох гээд. Ой чи манай хүний аж ахуйг хэрглэж байгаа ш, би чамайг харж байгаа шүү мэдөө. За уучлаарай. Тэгээд яа би чамайг гэрч өрөөд. Чи яах вэ? Чи өөрөө цааш над руу битгий залга. Юу гэсэн би чам руу залгахгүй яах нэгэд. Би энэ харьцаж байгаа залуу гомдоомооргүй. Чиний харьцдаг залуу чи. Энд зогсож шít. Сайн уу? Одоо чи тэ ингээ мөнгөтэй, төгрөгтэй, ажил төрөлтэй, машин тэрэгтэй хүнийг аяснаа. Мөнгөгүй, төгрөггүй тэгээ гахаа нүцгэн явган нүцгэн байл. юу вэ? Энэ хүнийг сонгож байгаа юм уу? Аа? Яа, бас арайч. Чи нэг найзуудаас асуудаа энэ хоёр залуугийн алийг сонгох вэ гэд. Эмэгтэй хүн гэхээр заавал баян хүнийг сонгох ёстой юм уу? Тэг гүм үү? Сэтгэлтэй хүнийг сонгох юм за. Ямар аймар сэтгэлтэй бэ. За би машинаараа явлаа. Та хоёр ингээ алхаад яваараа. За энэ тэг байна. Машин ачиж байна. За та битгий ачуулаар байж байгаа. За хоёулаа явах уу? Би чиний харьцаж байгаа хүн чинь би юм уу?